다. 자, энэ ковид 19 сар тахлын аюулыг ер нь хэн ч өрчлөн хараагүй штеп. Гайхалтай дөрөвс гэрчэрл гинт учирсан энэ аюултай тэмцэж байгаа. За, өнгөрсөн улсын хурал энэ аюулаас яавал хохиронд багтай даван туулахуу гэдгээс л энэ хуулийг баталж гаргасан гэж ойлгож байна. Тэгээ одоо бол энийг сунгах тухай яригдж байна. Тэгэхээр одоо бол өнөөдрийн нөхцөл байдал бол энийг сунгахаас өөр арга зам алга гэж би хэлж байгаа юм. Эсвэл өөр нэг арга зам нь одоо шинэ тоо шинэ эрхтэй орчин бүрдүүлэх. Тэгэх цаг алга бидэнд. Тийм учраас одоогийн нөхцөл байдлыг харгалзаад энэ хуулийг яралтай сунгаад өгье. А харин бол бид цаашдаа яг энэ сар тахал энэ мэдээм аюул замд учирсан тохиолдолд нийгмийн бүхэл харилцааг зохицуулсан шинэ эрхтэн орчин бүрдүүлээ. Гэхдээ үндсэн хуулийнхаа 16-гийн 18, 19-ийн 2-т нийцүүлээд онц байдлын тухай хууль, амьсгал хамгаалах тухай хууль, үндэсний аюулгүй байдлын тухай зэрэг хуулиудаа эргэж хараад онцгой нөхцөл байдлын үеийн нийгмийн бүх харилцааг зохицуулсан шинэ эрхтэн орчныг бүрдүүлье гэдэг ийм бий зарчмын саналыг дэвшүүлж байна. Баярлалаа.